Та бүхний өнөөдрийн агуулга айлтгая. Дөрөвт өдрийн 18 цагт одоо та бүхэнд хүргэдэг мэдээлэл хүргэх гэж байна. Өнөөдөр сонгон хайрхын дүүрэг дээр ирчээд байна. Тэгэхээр 79 96 11 11 руу манай иргэд бол уцдаг. Тэгээ би сонгон хайрхын дүүрэгт сонгон хайрхын дүүрэг өөрөө ийм шуурхай уцтай болчихооч. Иргэдийнхээ одоо санал бодлыг сонсдог, хариулдаг ийм уцтай болчихооч гэдгийг саналыг тавьсан манай сонгон хайрхын дүүргийнх нь хүлээж аваад энэ Дулуусран дармаа хүлээж аваад уцтай болсон байна. 70 17 32 03. Гэхдээ энэ утас бол хуучин байсан утас. Одоо бол холбогдох одоо хилтис бусад одоо газруудтайгаа шууд холбогддог ийм үйлчлэг нэмсэн байна, тийм ээ. Манай иргэд энэ 70 17 32 03 руу залгуул яах вэ? 1 2 3 гэж тийм өрөөлөх амталтаа угтах үйлчлэгээтэй холбогдуулныг гэдэг төвчлөрийг дараад манай угтах үйлчлэгээний ажилтан маань за тухайн иргэн ямар асуудлаар одоо бид нар рүү хандж байгаа талаар одоо холболтыг шууд хийж өгөн тухайн хилцс тасаг нэгжүүдтэй өөрөө аавна гэсэн үг. Нэг гээд даруул тийм ээ. Тийм шуурхай мэдээлэл авахгүйгээр шууд зүгээр өргөдөл гомдлыг хариу өгье гэх юм бол одоо 8 эрдэнтэй 3 товчийг дараад 3 гэдэг товчийг дараад. Тий. Тэгээ өргөдөл гомдлоо тэмдэглүүлээд ингэ чинь сонгон хайрхын дүүргийн зүгээс бол аль бие усны уцаар хэдий ирсэн ч гэсэн аль бие усны хариуг бол бид нэр өгч шийдвэрлэж ажиллаж байгаа. За энэ утсаа ийм цахим одоо телекомтой хамтраад энэ үйлчлэгийг нэвтрүүлсэний хүрээнд одоо ерөнхийдөө энэ мэдээ тайланд гарчиж байгаа төрийн үйлчлэгийг бас түргэн шуурхай хүргэж байгаа. Иргэдэд олон утас руу заалгаж ингэ чирэгдэл учруулахгүй. Нэг л номертой. Тийм нэг л номер руу хичнээн заалгах гэж байна одоо ер нь нэг энэ үйлчлэгээ нэвтрээд сар гаруй хугацаа болж байна. Ингээд бол 876 иргэн энэ утас руу маань холбогдсон байна. За тухай бүрдээ шаардлагатай мэдээллийг бол утсаараа хариулаад явсан. За өргөдөл гомдолтой холбоотой 114 одоо өргөдөл гомдол ирснийг бол бид нэр утсаар яг шийдвэрлээд тухай иргэнийхээ хүсэл гомдлыг шийдвэрлээд ажилласан. За одоо ингээд энэ утас руу залгаад 1 2 3 гэдэг 3 дээр залгахаар номын ирдэ авж байгаа те яг өргөдөл гомдлын асуудал хариуцсан байна шүү дээ. За өөр одоо тогтчлолт цэвэрлэгээ үйлчлэгээ хяналт шинжилгээ гэдэг юм уу одоо манай бусад хилцс тасгуудтай холбогдохын тулд одоо манай хоёр мэргэжилтэн маань дотоод сүлжээгээр холболтой хийгээд яг тухайн хүнийхээ асуудлыг сонсож жагаад ингээд шууд холбоод ажиллаж байна. За дээрэс нь бид нэр энэ үйлчлэгийг нэвтрүүлээд ингээд бас харьцангуй өндөр үр дүн гарч байгаагийн хувьд одоо засаг даргын эрхлэх хүрээний харай байгууллагууд болон тий халамж нийгмийн татгал гээд өргөдөл гомдол хамгийн их ирдэг байгууллагууд руугаа одоо бас энэ 17 32 03 холбохоор гэж ажиллаж байгаа. За ерөнхийдөө 70 17 32 03 дуудлагын утас маань телекомтой хамтраад энэ үйлчлэгээ нэвтэрснээр одоо засгийн газрын 11 11 1800 1200 гээд одоо өргөдөл гомдлууд ирдэг энэ сүлжээнүүд маань дүүрэгт ирж байгаа өргөдөл гомдлууд бол харьцангуй багасж байгаа үзүүлж байгаа. Дүүрэгт бол одоо өдөрт нэг дунджаар 30-аас 40 дуудлага ирдэг бол бид нэр одоо энэ суурь утсаа ингэж хөгжүүлж ажилласнаар ерөнхийдөө энэ 30 гаруй хувиар бараг ингээд үзүүлэлтэнд буураад асуудлаа эндээ заавал 11-11-ээр дамжих. 11-11-ээр төвийн шугамар дамжихгүйгээр шууд дүүрэг дээрээ шийдэх. Асуудлаа шийдэх. Асуудал шийдэх хугацаа хурдтай болж байна гэсэн үг тийм ээ. Хурдтай болж байгаа. Иргэдэд илүү хурдан үйлчлэгээ үзүүлж байгаа гэсэн. За тэгээд одоо хамтарч ажилласанд баярлалаа. Санал тавьсанд манай сонгон хайрхын дүүрэг шуурхай арга хэмжээ аваад ийм уцтай болсонд баярлалаа. За манай сонгон хайрхны иргэд одоо 79 96 11 11 гэдэг бол алт үеийн ажил албаны утас шүү. За энэ 70 17 32 03 гэдэг бол манай дүүргийн шуурхай утас шүү. Эндүү залгаараа. Тэгвэл бас нэг юм хэлчихгүй. Ажлын цагаар бол ажиллаж байгаа. Тийм ээ? Ажлын бус цагаар бол одоохондоо ажиллахгүй байгаа шүү. Яах вэ гэдгийг бас цаашаа гаргаж бид нар бас програм хөгжүүлж байгаа компанитайгаа яриад ажлын бус цагаар ирсэн одоо өргөдөл гомдол мэдээлэл авлах асуудлыг болохоор шууд нэг voice record хийгээд дууг нь бичиж аваад тэрэнд аль бие усны хариу өгдөг байдлаар тэр бол дараа чи алах юм тийм ээ. Тий. За баярлалаа. За танд амжилт. Баярлалаа.